За, бүгдэнд нь өглөөний мэнд, бэлэн явахад бэлэн болсон байна. За, одоо өрөөгөө үлээлгэж байна. Чемодан цүнх бэлэн гээд ингээд шкаф түгжсэн. Одоо бол цаг яг цаг хэд болж байгаа гэхлээр байна шүү дээ. 7:38 болж байна. 7:38 болж байна. Одоо яг 9-өөс манай такси намайг ирж байгаа юм. Тэгэл хэдүүл онгоцны буудал дээр очиж шүү дээ. Онгоцны буудал дээр очиад яг юу болох гэсэн шийдэгдэнэ дээ. Хүү, аймар их догдолж байна одоо онгоцоос шүү дээ. Тэгэл сайхан анаа дээр очъё доо. За, надтай хамт байгаарай, guys. Let's go. За, такси маань гадаа ирсэн маань гэж байна. Let's go. За, өрөө минь баяртай, дараа жил уулзъя да. За. Такси руугаа гарцгаая. Ирсэн болов уу? Let's go. Тий, гадаа чи бүр аймар хүйтэн байна уу? Өчигдөр шөнөжингөө бороо болсон юм шиг. Яг. Йоо, ямар хүйтэн. Өрөө нэг хэцүү хувцасласан юм шүү дээ лээ. Онгоцны буудал руу явах таксиндаа суучлаа. Терминал 2 дээр очих юм байна. Терминал 1 дээр өмнө очиж ирсэн. Одоо бол терминал 2 дээр бас явах юм байна. Харж байгаачлан ер нь миний бодсноор терминал 2-оос дандаа ойрхон нислэгүүд явдаг юм. Терминал 1-ээс болохоор энэ нислэгүүд арай жижиг. Терминал 2 дээр өмнө ирж байгааг бол маа таксич ах надад тааш явахын зааж өгье гинэ. Маа ах өөрөө бас мэдэхгүй мэн. Гэхдээ бид хоёр одоо очих нь олно. Хаана яг очих вэ? За, тэгэхээр ямаа шалгалаад ороод ирлээ. Йоо, бүх юм окей guys. Маш сайн бэлдсэн биш. За, одоо gate хайгаал тэгэл явцгаая да. Та нар ийм шалгангаар орохдоо жоохон айдаггүй. Би бас аймар сандарлаа ёо. А тэгэхдээ даваа гараад ирсэн. Бүх юм correct. За, чиглэлд авчлаа. Йоо. Юу хөөрхөн гацуурцсан юм. Терминал 2 нь ер нь терминал 1-ээс арай жижиг юм байна. Гэхдээ ямар хөөрхөн цасцсан юм. Болж штэ. Оо, гоё vibe мэдрэгдэж байна уу шинэ жилийн. <laughs> Christmas-ийн vibe. За, хэдүүл одоо терминал олох хэрэгтэй. Онгоцныхоо буудалд арай эрт ороод ирсэн байна. Тэгсэн чинь арай Боруссия Дортмунд болох BVB-гийн хувийн жеттэй таарад аймар азтай. Харагдаж байгаа зү. Зүүн юм бэлээ. Ирээдүйд нэг ийм онгоцонд явж байгаа юм. Нислэгний цаг 1 гээд хойшлогдсон бэлээ. Тэгээд S зон дээр яг хүрээд ирсэн. Одоо яг онгоц руу орно. За, ингэж нэг юм эцсийн эцэст ороод ирлээ. Одоо онгоцоор 2 цаг яваад тэгээд Ромд буух байгаа. Тэндээс бас дахиад 2 цаг явна гэсэн. За, юутай нисэцгээе, safe flight. Амжилт хүсье. Safe flight. За, манайхан finally онгоцондоо бол ороод ирсэн шүү. Io stasera allora fanno arriva tutti l'incrocio, capito? За. Замынхаа талд хүрсэн байна. Тэгээд замынхаа яг тал хавьцаа явж байсан чинь бидэд агаарын чичиргээнд өртөөд, тэгээд яг сууж байсан бүх хүмүүс нэлээд шуугилдаад унсан. Тэгээд миний бүр хажууд сууж байсан ах бүр яг үнхэлцэг нь гарч үхчихсэн шүү дээ. За, амжилттай газардсан шүү бааха. За, шууд онгоцны буудал дотроос шууд ийм үзүүрүүд гарч ирж эхэлж байна. Маш эртний улс учраас иймэрхүү үзүүрүүд маш олон байгаа. Жил ингээд даваа тал нь болчихж байгаа шүү дээ. За, ингээд шууд гарчих юм шиг байх юм. Сонирхолтой. Ийм амархан уу? Ингээл анид уулзчих байсан юм уу? Ани хаана тэгээд? Аа. Ингээл гүйжлээ шүү дээ. Оо ёо ёо, ямар юм бо, ийм амархан уулзчих байсан юм уу? Йоо. Царай марай яах вэ? За, тийм ээ, тий. Зү сайн байна уу? Ой, нэт аймар амархан уулзчихлаа сайн. Тэр зөв миний хайж үзсэн сандарсаар байгаа би бид уулзаал. Тэгэл одоо шууд метро руу одоо бид нар гэн гэн Ромоос шууд юу явна. Үлээ. Казиного манай энийг амьдардаг хот. За, би одоо хаана гэхлээр Рома. Анитагаа уулзсан. Бид нар одоо эдний гэр лүү явна. Бид нар одоо Ромд байна. Одоо казинод очино. Манай нэг казинод байна. Гэр байдаг байгаа шүү. Гэр байдаг байгаа шүү. Манай энэ бол царай л өөр юм. Оо яа яа. За, ингээ Ромоос казино ороход ер нь бол гурван вагон дамжиж явдаг юм байна. Маш их яаралтай. Манай энэ бол маш мундаг юм байна уу? Газ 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 газ. Цагаан авнал хурдан хурдан явахгүй бол ер нь хоцрох юм байна. Заавал гүйх хэрэгтэй. Ийм сайхан дагаад явах эрхчтэй ах сайхан юм аа. Юунд санаа зовох, зүгээр л дагаад яв. Тийм бүү анаа мэт. За, бид нар сая trainer 2 цаг явсан тий. 2 цаг яваад цаг 30. Цаг 30 яваад казинод ирсэн байна. Манай нэг амьдардаг газар. Тийч одоо харагдаж байна уу? Харагдахгүй нүү? Аймар гоё гэрэл хийсэн. Одоо бид хоёр Тэр одоо харих гаа явж байна. Бөө түүх хүүхдээ. Харьцаа хоол хийж идэв тий. Би бас одоо гэртээ хоноогүй бараг 3 4. Хаана исэн бэлээ да? Будапешт. Аа, надтай уулзсан өмнөөс Будапешт чадсан. Йоо, юм шиг. За, Би ер нь ийм салбарчин хүн бол бас арай биш шүү заяа. Би ингээд тэ хэдэн хоног ийм соло travel хийх явсан чинь жоохон салбарчлаа. Сапрэг байна уу? Сапрэг байна, сапрэг байна тий. За, очиод хоол хийж ярья да. Эртэн ороо ярья. Bye. Bye. Бидэн хоёр нь эхний худалдаа авалт. Гадагшаа гарч мархан бол За, манай энэгийн apartment хаана? Энэ номин зүйл гэсэн маа. Оо ёо ёо. Ок. Жарж. Тэр гайгүй шууд яваад хүрээд ирлээ. Итали гарч өөр ш. Сайхан байна. За, гэртээ ороод уулзъя да. Let's enter. Finally бид гэртээ ирлээ. За, бид хоёр одоо баяраа тэмдэглэж байна. Let's go. Баяр ч гэж. Жижигхэн. Жижигхэн хөөрхөн. Бид хоёрт бол баяр шүү дээ. Минимал тий. Аа, ширээн юм. Одоо бид хоёр спагетти хийж иднэ. Сайн спагетти хийж иднэ. Тэ. Оо, би нээрээ энэ тортноос идээгүй. Гэхдээ аймар идмээр байсан. Даанч идээгүй. Дисциплин чухал шүү дээ. Тэгээд идээгүй. За, ингээд та бүхэнд өнөөдөр шапагетти яаж идэх харуулах. Шапагетти намэн зул. Ерөөсөө хянана. Ерөөсөө хянана шүү дээ. Орцуудаа бэлдээл. Бүгдийг нь усанд зэрэг чанаал. Тэгэл ингээл бүгдийг нь уснаас нь зэрэг шүгээл. Тэгэл ингээл аягалчихна. Тэгэл дээр нь кетчуп хийгээл болоо. Кетчуп. За, шапагетти шүү дээ. За, ингээд монголчууд ингээд Манай энэтэй суусан ийм л хоол идэх нь шүү дээ. Юу л байгаа юм. Би ингэдэг байхгүй, би их гоё хоол идэх хүн баа шүү. Би бол нээрээ Нокинаас л хамаагүй дээр хоол мэдээч ойлгомжтой тий. За, яг би сурсан юм аа, Нокинаас сурсан. Тэр сурсан шүү. Ээж Нокинаас сурсан. Гэхдээ манай ээж бол зүгээр head chef. Үгүй шүү дээ. Би ярианаас илүү. Оо, сурсан байж. Суслаа алгалсан. Сурсан шүү. Зурдаа л. Би чи нэг ингээ юунд хэллээ? Хэлээгүй юм. Хурдан хоол болгоод өгөө. Chef Номинзулыг Номыг хоол хийж хоорондоо хэдүүлээ home tour хийцгээе. Манай нэг амьдардаг газар аа. За, мэдээч ингээ хаалгаар ороод үүд хэсэг, тэгээ наашаа living room. За, энд чи хоёр өрөө байгаа, энд Ноканы нэг найз нь амьдардаг. Тэгээд энэс юм хөөрхөн чүмэглэлүүд их хөөрхөн харагдаж. Энэ бол манай нэгийн өрөө. Ороод. Оо. Би бол тэнд амтан манайхан. Юмнуудаа аяцаж гаргаад тавьчлаа. Тэгээ одоо удахгүй бүгдийг нь янзалчихна. За, манай нэг өрөө. Иймэрхүү. Өө, нээрээ та энийг харт энэ хөөрхөн мууз. Ийм гоо цэцэг. Өөр хэсэгс манай нэ. Галзуу. За, ийшээ террастай. Террас нь ёстой юм бэл. Ёстой юм билээ чи. Том. Ёстой гоё. За, яг ингээд яг би яг тэр уулыг харахаар яг ингээд нэг Барселонад байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Яг нөгөө Tibidabo тэр орой дээр яг маах яг ингээд зүүн тийш харахаар яг энэ ч юм том уул, тэгээ тэрэн дээр яг Tibidabo гэх том парк гэдэг аймар гоё. За, ийм байна. Дотогшоод. За, манай нэгийн home tour ингэ болж байгаа юм аа. Анчи хэсэг байна, болон байна. Өө, нээрээ бас энэ дээшээ тэнгэр харж байна. Chef Номинзул хоолой стил хийсээр аим гоё юм шүү дээ чи наа ёо. First dish. Манай chef Номигийн хийсэн шабагати спагетти. Шапагетти хийж хааши. Let's eat up. So let's taste. Mmm. Болж шүү. Аймар гоё. Спагетти нь бүр аймар гоё. Хамаагүй өөр юм. Гоё юм гоё. Аа. Яа. Сууж байгаа заяа. Энэ бидний Аа тэр сайхан хоол хооллохгүй сайхан шүү. Хоол голдуу биш үү? Ээж, анаа, эмээ, хоёр эмээгээ хоолоо. Ахаас айгүй хоол хийж шүү дээ. Яг тараад тараа хэд хэд. Аав яа тэр нэг тийм нэг амар тийм үнэ цэнтэй мянгад нэг амар тэр цөөн мөр яа юм байхгүй. Удаатан шүлэн бол гоё шүү дээ. Амар гоё. Оо тэр банштай шүлэн ёо. Тийм үү? Тийм. Таныг олох байсан. Надад одоо яс чамд шүлтэй хийгээд заасан шүү дээ. Тэрнээс цааш би одоо шүлтэй хоол хийгээд болов уу те. Амар шүлтэй. Хоорондоо шүлтэй. Такси. Аа айгүй хэцүү байсан юм шиг. Аа. Хоол маш их болчих. Ашуу ашуу. Би ч махны боол шүү дээ. Та идэхгүйсэн. Манай болчлоо. Цочлоо ийм мах нь. Ийм хурдан хийж. Манай нэг чинь баг юм да. Хурдтай идчихлээ. Яарал бараг. Одоо хүчээр шахам авчирсан ч гэдэг юм уу? За. Гоё амт ирсэн баярлалаа. За бид тэр орой хоол идчихэд орой хоол шингээж байна. Сайхан орой орой алхаж байна. Хөөрхөн болж штэ. Маш штэ. Одоо бид тэр яг л желато те. Танана. Ваа. Италийн уур амьсгалыг эндээс мэдэртэй манайхаа. Би Гудамжаар ёстой чимэглэжээ. За нэг маань желато эдэлэх газар. Tutto bene, grazie. Ciao. Dimmi tutto. Ok. Come? За. За ер нь бол Италид ирсэн хүн болгон нэг зүйлийг заавал амсаж үзэх хэрэгтэй. За тэр нь болохоор мэдээж дал желато. За ер нь бол бусад улсуудаас ялгаатай нь гэх юм бол Италийн желато бол яг байгалийнхаа орцоор бүр одоо нөгөө яг жимсээрээ хийдэг. Тэгэхээр маш калори багатай, одоо тийм химийн бүтээгдэхүүн багатай, сахар багатай, ер нь айгүй тийм оригинал яг жинхэнэ гар аргын гоё ийм зайрмаг болдог. Тэгэхээр энийг бол ерөөсөө идэхгүй байж бол ерөөсөө болохгүй учраас идэх ёстой болчих юм. <laughs> Тэгээ амт нь бол мэдээж үнэхээр гоё. За. Ийм байна. Амар гоё амттай байна. Гоё. За ийсэн. Гоё амттай байна. Ус амар гоё амттай. Мм. Миний хамгийн хайртай желато. Гинэ. Надад амар таалагдж байна. Би бол яг шоколадтай тэгээд. Шоколадны үүрмэгтэйгээ хоёрыг сонгосон. Тэгээ давуу тал нь бол дээрээ крем тавьдаг. Крем нь аймар гоё амттай. Крем Аймар амар. Би бараг кремнээс нь олж л ирдэг. Минийх болохоор fior di latte тэгэл лимонтайгаа. Сайн юм шүү. За одоо бид зөөр ингэж алхаж чаа тэг гэртээ орчихно даа. Туйгаар. Ой шүү. Сайхан байна цагаа гарч гисэн. За желатоор дайсан баярлалаа нэ. Түрээ. За тэгээ хариад уулзъя та. Bye bye. Дараагийн бичлэгэндээ цуг байгаарай. Бакачка. <laughs> <laughs>